Нөгөө хол байхаар ер нь ямар байдаг юм бэ? Аа, тэр өстө нэг элэж үзэхгүй л байдаг. Чанга байсан уу? Чанга байсан. Зураг мураг нь байсан уу? Зураг нь байсан, харин нөгөө цүнхэн дотор байгаа. Байгаа юу? За, нэг жил ингээд найзтайгаа үлээд өнөөдөр ирслээ. Сэтгэл ямар байна? Маш өндөр байна. Хэр их санасан бэ? Маш их санасан. Санахаар ер нь яадаг юм бэ? Одоо ингээд жирийн үед бид нар чинь утас мутсаар яриад та уулзаж муулзаад муудаж муудаж болно шүү дээ, тэ. Ямар ч боломжгүй болчихоор яаж вэ? Жоохон хэцүү л. Хэр их уйлсан? Уйлсан. Юу бодож уйлсан ер нь? Юу гэж бодож ирсэн бэ? Одоо ингээд хүлээж байгаа хүний хувьд бол нөгөө цаг хугацаа аягүй удаан байдаг байх л даа, тий. Чиний хувьд ер нь нэг жил ер нь хэр санагдав аа? Маш удаан санагдлаа. За, зааж байгаа л гэсэн. За.